Өндөр гүйцэтгэлтэй борлуулалт, багийн болон удирдлагын манлайлал, сэтгэл шингэсэн үйлчилгээ, бизнесийн болон мэргэжлийн ёс зүй, харилцаа, хандлага гэсэн үндсэн таван агуулгын хүрээнд зорилтот сургалтуудыг явуулдаг туршлагатай мэргэшсэн зөвлөх баг юм. За, тэгээ өнөөдрийн хувьд бол анагаах ухааны деонтологи, за эмчийн ёс зүй, за эмнэлгийн удирдах ажилтны шинэ арга барилууд, за тэр харилцааны эмнэлгийн яг удирдах ажилтны харилцааны арга барилуудыг бас өнөөдөр энэхүү чадварчуулах хөтөлбөрөөр зааж байна. За, олон бас эмнэлгүүдэд бүх яг энэ анагаах ухааны деонтологи, за эмчийн ёс зүй, удирдлагын шинэ арга барил, за эмнэлгийн ажилтнуудын энэ чадварчуулах хөтөлбөрүүдийг бас бид бүхэн явуулж ирсэн. Уг сургалтанд эрүүл мэндийн яамны газар, хэлтсийн дарга нар, тус салбарын харьяа байгууллагуудын дарга захирлууд, аймаг нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга болон бүсийн оношилгоо эмчилгээний төвийн дарга нар зэрэг эрүүл мэндийн салбарын 200 гаруй топ менежерүүд хамрагдлаа. PhD. За, тэгэхээр.